Их амьдралын түмэн янзын асуудал донд жаргал зовлон ээлжилсээр л байна уу? Эерэг бодол, эерэг мэдрэмж, эерэг харилцаа таны амьдралыг аз жаргалтай сайн сайхан руу хөтлөх болно. Эерэг подкастын энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Сайн байцгаана уу. За, эрэг подкастыг сонсож байгаа сонсогч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, эрэг подкастыг бол Отгондгийн эрх сургуулийн сэтгэл зүйн төвөөс одоо эрхлэн явуулдаг. За, өнөөдөр бид нэр ярилцах сэдэв бол өдрийн үзэл гэдэг сэдвийн талаар ярилцсан аа. За, өнөөдөр бид нэр өдрийн үзлийн талаар бидэнтэй Отгондгийн эрх сургуулийн сэтгэл судлалын 3 дугаар курсын оюутан Төвшин Бат ярилцахаар байгаа. За, өдрийн мэнд хүргэе. Мэнд хүргэе. Танд бол энэ подкастыг маань сонсогч та бүхэн ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. За, өдрийн үзлийн талаар ярина. За, Төвшин Бат ер нь хэр өдрийн үзэлтэй хүн бэ? Ер нь өөрөөгөө бол нэлээд л өдрийн үзэлтэй хүн гэж боддог шүү дээ. Нэлээд өдрийн үзэлтэй хүн гэж боддог байх нь ер нь өөрөө гэж үнэлдэг байна шүү дээ, тэ? Амьдрал амьдрал дээр ягаад ч бас нэг тийм сэтгэл санаагаар унах, гутрах, гунах ийм одоо бас үед цөөнгүү тохиолддог. Ийм зүйлүүдийг хэрхэн яаж даван туулдаг вэ? Сэтгэл зүйн талаасаа. Тийм үед бол ич эхлээд жоохон дууг болчихно. За, дууга ороо. Тийм, дууга ороо. Болсон. Тэгэл энэ зэрэг ингээд болсон үүртээ болсод бүх юм ингээд бодоод өнгөтэй жоохон иний төр явчихдаг байхгүй юу? Я тэгээд хэцүү байгаа мэдрэмж рүү жоохон төвлөрөөд жоохон тайвширлаа хүлээвэл гэр асуудлыг арай илүү өөр талаас харах. Асуудлыг арай тийм оо шийдвэрлэх, эрүүл ухаанаар шийдвэрлэх юм боломж үүдтгийм шүү байгаа. Энэ бүхний эхэнд оо хамгийн эхлээд тэр нэг хэсэг хүлээх тухайн асуудлыг чухал байдаг. Тэгэхээр Төвшин Батын хувьд бол бас оо хүлээдэг байна шүү дээ. Тэгэж бол. За, өдрөг үзэл гэж юу юм бэ? Тэр талаар нэг тайлбарлаж. За, өдрөг үзэл гэдэг за миний ойлголтоор бол одоо ингэ өдрөг үзэл гэдэг маань бидний маргааш буюу маргааштай итгэх итгэл юм байна гэж би ойлгоч бас бодсон. Тэгээд маргааш гэдэг өдөр байхгүй бол ер нь ингээл их л гондуухан ер нь сэтгэл санаа нэлээд доогуур байна бах. Тийм болохоор өдөр үзэл маань тийм л үнцэнтэй зүйл юм байна гэж ойлгосон. Тэгэхээр яг нэг хүмүүсийн бас нэг амьдтаас ялгардаг нэг бас онцлог шинж нь ирээдүйн талаар бодож амьдрэх нь бас их. Хүний амьдрал их утгачтай болоод юм шиг юм л да. Одоо маргааш нөгөө өдөр те 7 өдрийн дараа, сарын дараа, жилийн дараа болох үйл явдлууд те тэр одоо хүлээгдэж байгаа тэр үрд өнрөө чиглэж амьдрдаг тэрний талаар боддог сайн уу аль нь ч гэсэн те сайн сайхан зүйл болох ч байгаа бол одоо хэд өдрийн дараа сайн сайхан зүйл болох гэж байгаа бол те миний амьдралд тэгвэл өнөөдрийн амьдрал тийм гоё аз жаргалтай хүлээлттэй юм байдаг. Хүмүүсийн одоо амьдрал амьтнаас ялгардаг нэг юм боо онцлог юм шинжүүдийн нэг бас юм юм шиг байна. Мэдээж ирээдүйд бас нэг тийм магадгүй одоо нэг улсын шалгалт ч юм уу төгсөлтийн оюутнуудын хувьд төгсөлтийн шалгалтанд орох а ер нь ажил эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол ямар нэгэн төлөвсөн ажил нь яг үрдүнгүй үзэх чигээр хэмжих гэж байгаа тэ нэг ажлын эсвэл ярилцлаганд орох гэж байгаа ч юм уу ийм үйл явдал хэд өдрийн дараа болох гэж байгаа бол энэ үйл явдал илүү их тийм амьдралыг утга учиртай болгож өгдөг яг өнөөдрийн амьдралыг. Тэгэхээр өдрөг үзэл гэсэн энэтэй маш их холбоотой юм байна гэж. Бид нэ одоо яг болох гэж байгаа чиний хэлдгээд ирээдүйд маргааш юу болох ч байгаа гэдгийг гэгээлгээр төсөөж амьдрах юм бол тэрийг сайн сайхан гэж олж харах юм бол бид нар яг одоо байгаа энэ амьдрал илүү тийм утга учиртай гайхамшигтай болдгийм байна гэдэг юм санаа гэдэг нэг зүйл шүү дээ. Тийм. Ер нь өдөр үзлийн талаар ингээд харж байхад юм сонирхолтой факт баримтууд юу байна? Факт баримтууд гэсэн одоо илүү ингээд нөгөө тийм суутуудын сэтгэгчд бол ийм гүн ухаанд бичсэн тийм хүмүүсийн юуг би их олж уншсан. Хэлсэн одоо тийм
яриа зэргийг ярилцлах. Тэгээд одоо нэг 2 дугаар зууны сууц сэтгэгчдийн нэг Махатма Гандийн болохоор ингээд хүн гэдэг өөрийнхөө бодлын бүтээгдэхүүн юм. Хүний бодол тэр хүний хинбэ гэдгийг илтгэнэ гэсэн утгатай үгийг хэлсэн байдаг юм билээ. Тэгэхээр одоо энэ таны бидний амьдралд ингээд хандах хандлага аливаа үзэх үзэл өөрийг чинь хинбэ гэдгийг л харуулна гэсэн үг болж байна. Тэгээд одоо энэ хүний эерэг бодол хүнийг тэтгэж цэнэглэж хад жаргалтай байл сайхан байлгана. Харин сөрөг бодол гутранг болохын зэрэгцээ одоо ингээд бидний бие махбодд гэсэн өвчлөл төрөх юм уу тийм нөлөөтэй. Тэгээд гутран гуталтын хүмүүс ингээд маш эмзэг. Тэр одоо ингээд тэр намайг ингээд хилчгэж тэр тэгчгэж эсвэл тэр одоо ингэж өөрийгөө хүнтэй харьцуулдаг. Одоо ингэж сэтгүүл төр байгаа хүнтэй ч юм уу, эсвэл өөр хүнтэй харьцуулаад ингэж одоо энэ гих мэдчлэлийн ингэж олон зүйл бодож хүнд стресстэй зэргээс явуулаад ингэж гонд гутранг тийм сөрөг үйлдэл явуулдаг юм байна л да. Одоо нэг олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ч юм уу, хүмүүс одоо зурагтаар ч юм уу, тэ үеийнх нь одоо сайн сайхан зүйл одоо амжилт үзүүлэх ч юм уу, гарч байгаа үйл явдлыг харах хартай. Эсвэл одоо сошиал хуудсан дээр нэг тийм гой зураг тавиал ингээд байгаа хүмүүсийг харахаар одоо тэднэртээ өөрийгөө харьцуулаад тэгээ одоо яг тэр бодол нь бол тийм өөдрөг биш юм өөрлөгөө одоо тийм өөдрөг бус байдлаар хандж хэлж байгаа бас нөлөө үзүүлээд идэг бахна шүү дээ гэсэн санаа авах юм тийм ээ. Тийм ер нь тийм санаа гэлж байгаа. Тэгээ бас ингээд хараад тахаар энэ өөдрөг үзэлтэй хүмүүс нь гутран үзэлтэй хүмүүсээс илүү цөөхөн байх шиг харагдаад байгаа. Тэгээ одоо ингэж бидэн ч гэсэн ингэж ер нь нөлөөлж идэл юм байна л да тэр хутран гүзэлтэй хүмүүс. Тэгээ нийгмийн одоо сая таны хэлдгээр одоо энэ байгаа нийгмийн байдал интернет орчин ч гэсэн ингэж бидэрт бас ингэж нөлөөлж идэлдэг. Тий. Тэгэхээр энэнд автахгүй ингэж айллуулах, засах, залруулах үйл нь биднээс л шалтгааллах юм байна. Хамгийн гол нь. Тэг энэ тухай одоо ингэж ерхэд монголчуудын хэлдэг нэг үг байдаг шнээ бие засаад гэрээ зас гэрээ засаад төрөө засгээд яг л үнтэй ижлэх одоо ингээд хамгийн ихний алхам бол ингээд бид өөртөө хайрлах юм байна. Хөөмөр гэдэг нь. Тий. Тэгэд одоо ингээд өглөөлхөн бид ингээд уугаалгын өрөөлгөө ордог. Өөрийгөө толинд хартаа штэ. Тий. Тэр үед ингээд бид тэр өөрийгөө толинд хараад өөртөө зориулаад одоо ингэ би чамд хайртай. Эсвэл чи энэ дэлхийд их цор ганц хүн шүү. Чи өөрхөн бүсгүй шүү ч гэдэм үг гэхмэтлийн ингэ сайхан үгийг өөртөө хэлэх юм байна. Тэгэхээр ингэж тадч нэг сар шахуу болсны дараа ингэ хүнд ингэ өөдрөг үзлэн би болоод ийм ахчих гэсэн ингэ их өөрчлөлт гарч. Тэгээд цаашлаа тэр зүгээр ингэ устдаж гисэн илдэг зөөл хандж ингээд гой мэдлэлчдэг ч юм уу. Тийм юм. Олон гэсэн юм зөвлөгөө хүртэл байт юм билэ. Тэр нэг өөдрөг үзэлтэй болохын тулд өөрөө өөртөө ажиллах хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ. Одоо шин сар бол өөртөө тэгээд хэлчих юм бол сарын дараа яг тэрэндээ итгэж үнэмшиж эхлээд өөрийнхөө биеийг тийм байдлаар харж аливаа тэр зан үйл устдтай харилцаж байгаа харилцаа нь яг тэр дүрээрээ харилцаж эхлээд тэр нь улмаар одоо нөгөө харилцагчт нь нөлөөлөөд харилцагчт нь одоо таныг харж байгаа өнцг нь илүү тийм одоо үнэлэмжтэй үн цэнтэй болно гэсэн санаа хэлэх гээд байна. Тий. Тэ. Түрүү нөгөө чиний яриан дээр бас цугс гарсан өөдрөг үзэлтэй хүн одоо нөгөө өөдрөг үзэлтэй байх нь хүний эрүүл мэндэд нөлөө үзүүлдэг гэдэг. Ингээм хамгийн чухал нөлөө үзүүлдэг зүйл нь одоо тэр нөгөө зүрх судасны үйл ажиллагаа. Тэ. Тэгээд дархлаа. Хүний биеийн дархлаа. Энэнд бол маш чухал нөлөө үзүүлдэг юм байна л да. Бие махбодын идэвхжил тэр зүрх судасны үйл ажиллагаа дархлаа. Энэ бол маш чухал үйл үзүүлдэг юм өөдрөг байх. Аа. Эсвэргээр нөгөө өөдрөг бус тийм одоо нөгөө пессимист гэж яриад байна шүү дээ. Гутранг. Ий байх нь эргээд л нөгөө энэ дархлаа, биеийн дархлаа. Зүрх судасны үйл ажиллагаа тэр бие махбодын идэвхжилт нь бол сөргөр нөлөөлөө явждаг. Бид нар илүүчлэн миний зүгээр анги анзаараад байгаа хүмүүс тийм механик шинжтэй эрүүл мэндийн асуудалтай илүү санаа зовдөг. Энэ ингийн өмнө яг сэтгэл зүйн асуудалтай илүү санаа зовбол маш олон асуудлыг давхар шийдэх юм болцоотой гэж харагдаад байдаг л да. Тэгээд бас би бас нэг уншсан болохоор одоо ингэж Монгол улс төрийн нэг юуныхаа хавдрынхаа өнжилтөр одоо нэг нэлийн өндөрт ороод байна гэж хэрэгдэт байгаа. Тэгээд
яг тэр дундаа илгэний хавтрал, хавтрын хөвчлөл одоо ингээд бас өндөр байд юм байна Монгол дотор. Тэгээд би бас нэг эмчийн яриаг сонсчихсан л та. Тэр эмч болохоор ингэж хүн ингээд илгтэйгээ бас ингээд яриад яг нөгөө саяны ярьсан шиг өөртөө ингээд сайхан үг хэлэх гэдэг шиг. Тэрнтэй ижлэх ингээд бас л өөрөө бие махбод тандал ингээд бүх итерхнүүдээ ингээд айлтлах сайн сайхан үг хэлэхээр тэр хавдар үүсэх магадлал ингээд нилээн буурч өгч идэг гэж бас ярьж байна. Тийм шүү дээ. Одоо хүний тэр сэтгэл санааны байдлаа шалтгаалдаг бүр ингээд маш их хэмжээгээр шалтгаалдаг эрхтнүүд бол тэр ходоод зүрх, илэг төрөл ялангуяа маш холбоотой байт юм байна л да. Тэгээд тэр хор тавдар чиний яриад байгаа тэр хор тавдрыг үүсгэхэд ихэнх одоо нэг судалгаа хань бол нэг олон улсын судалгаан дээрээс хор тавдар олсон хүмүүсийн ихэнх нь тийм утанг ийм үжил хандлагатай хүмүүс байсан гэдэг юм бас тоо байв байдаг. Тэр энэ бас их чухал болоод байгаа хэрэг өөдрөг байна гэдэг. Бид нар нэг асуудлын дандаа нэг болж өгөхгүй байгаа талыг хараад өөрийнх нь одоо таагүй байгаа талыг хараад бусдаас дутуу байгаа зүйлүүдэд олж анзаараад бусдыг харахтаа өөрөөс нь илүү байгаа юмнуудыг нь хараал те. Амьдралаа бусдын амьдралтай харьцуулаад ингээд яваад байгаанууд нь сэтгэл санаанд нь ингээд бага багаар нөлөөлсөөр байгаа тэр хүний эрүүл мэндэд нөлөө үзүүлж байгаа гэдэг нь бид хамгийн ойлгох ёстой юм байна гэдэг л ийм ойлголттой байна шүү дээ те. Одоо шин бид нар бол альва зүйлийг болон тэр өөрийгөө ер ньгээ тусгаж харж авах тусах нэг юм гурван төвшин байгаад байна л да. Нэгдүгüрт нь бол өөдрөг үзэл тий. Хоёрдог нь бол бодит байдал. Одоо нэг бодитоор нь тусах гэнэ шүү дээ. Одоо нэг тооцоолол хийгээ тий. Яг анализ яг ийм бодитоо ийм төвшин байна гэдэг бодитоор харах. Гуравдог нь бол готрох. Тэр байгаагаас доогуур өрөөгөө үзэх. Тэгээ судлаачид юу гэж зөвлөдөг вэ? Сэтгэл судлаачид хүн өөрийгөө бодиттой байгаагаас ялангуу дээгүүр үнэлэх ёстой гэж. Тэгэх юм бол хүний одоо үйл ажиллагаа идэвхтэй сэтгэл санаа сайхан болдог юм байна. Тэгэхээр одоо нөгөө өөдрөг үзэл гэдэг маань хүн одоо хүчээр механикаар одоо өөрөөр хэлэх юм бол маргааш шалгалтанд орох шиг гэж бодъё л да. Тэгээд өөдрөг үзэл нь зөвөр хий хоосон өөдрөг за маргааш би тэгтэй дэргүй шалгалтанд онц авнаа гэж бодоод юу ч хийхгүй байх нь бол таны тухай үе сэтгэл санаа тайван байхад нөлөөлөх болохоос биш. А тэр үйл ажиллагааны үр дүнд нөлөө үзүүлэхгүй. Тэг сайн сайхан байхад нөлөө үзүүлэхгүй гэсэн үр дүнд нь тийм. Үр дүн нь илүү тийм одоо амжилттай байхад нөлөө үзүүлэхгүй. Илүү ач холбогдолтой өөдрөг үзэл гэж юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр та маргаан шалгалтанд амжилттай өгнө гэдэгт итгэлтэй байх. Өөдрөг байдал чинь бэлтгэж чинь маш чухал нөлөө үзүүлдэг. Ийм байдлаар өөдрөг үзлээрэ тэр өөдрөг үзэл чинь хүний зан үйлийг чиглүүлж өгч байвал те илүү идэвхтэй үйл ажиллагаанд оруулж өгч байвал энэ маш тийм чухал ач холбогдолтой өөдрөг үзэл гэж ингэж харах гэж байна. Тий, одоо энэтэй бас яг төстэй гэвэл би одоо ингэ нэг буран бичлэг ингэ тэмцээнд ороо явж хахад одоо тэр тэмцээн нь ингээд 3 үе шаттай. За. Тэгээд би болохоор эхний шатнаас бол ингээд гарчиж байгаа юм. Тэнгүүтээ 2 дахь шатн дээр ингээд хасагдсан байдаг байхгүй юу? Тэнгүүтээ би 0 ороод ингээд нөө юм мац хэвэрлээд ингээд эхний хэлцэнд бол ингээд амар сонин болж байгаа бүр ингээд доктор. Тэгээд 0-д ингээд ямаа янзалж байх та. А чи өмнө нь нэгдүгээр шатн дээр хасагчис бол одоо бас хоёр руу гараад ирлээ. Чамтай өрсөлдөжсэн хүмүүс зарим дэше гарсан гэхдээ зарим нь цуг унлаа гэд. Бас ингээд дотор нэг жоох ингээд өөдрөг үзэл гараад ирчих واخхой. Би өмнө нэг дээр унжис бол одоо хоёр дээр гараад ирлээ шүү дээ. Тэ. Тэнгүүтээ гарахтаа бүр ингээл энэ зэрэг заа дараа жил клийн бэлтгэлт нь энэ ингээд маш гоё юм бүлгэц болж өглөө гэд. Тэрнээс хойш ингээл тэр тэмцээнийхээ бэлтгэлд ингээд бүр дотроос ингээл өөрийгөө мотивацчлуулаад ингээл бэлтэж эхэлсэн. Чиний над ярээн дээр гарч байгаа чинь одоо бид нар бол хэвчлэн нөгөө ирээдүйд болох цаг зүйлийн талаар ярьсан өөдрөг үзлийн талаар. Тэгвэл над кейс чинь бол тийм болоод өнгөрсөн үйл явдлыг яаж хандах вэ гэдэг бас их чухал ууз. Болоод өнгөрсөн үйл явдлыг өнгөрсөндөө яаж хандах? Өнгөрсөндөө харамсалтай санаагаар унаал тэр нь дараагийн үйл ажиллагаанд нөлөөлөл байвал бас хэцүү байхгүй.
Тэгэхээр нөө босон үйл явдал хичнээн таагүй одоо үр дүнд хүрсэн ч гэсэн тэндээс авахштай тийм үнэхээр бас яг бодиттой тийм юм ийм олж харж байгаа гэсэн чухал байна. Тэгээд энэ чинь бас өөдрөг үзэл байна гэж бас хэлж болохоор юм байна. За Черчиллийн нэг хэлсэн үг байдаг шүү дээ. Гутран үзэлтэй хүн бол бэрхшээлийг олж харддаг. А болохгүй наатах юм бол мэдхгүй юм байна оо тий. Гэт ингэж яддаг. Оо тэгэл янз бүрийн нэг гарч болох эрсдлүүдийг тооцоод за ер нь л энэ бүтэхгүй гэж. Энэ нь харамсалтай нь гутран үзэлтэй бодит байдалч байж болно. Үний харах өнцөг. А өөдр үзэлтэй юм бол боломжуудыг нь илүү их олж харддаг. Гэтэ энэ бол одоо хоёр карма байлаа гэхэд үнд одоо нэг хоёр карма байлаа гэхэд тэр хувцсных нэг хоёр талын карманд боломж эрсдэл хоёр хоёул байж идэг. Гэтэ аль карманд нь гараа хийх вэ гэдгээс шалтгаална гэсэн үг байна. Үний амжилт сайн сайхан байх аз жаргалтай байх. Ихэнхдээ тэр эрсдэл гэдэг юм руу гараа хийгээд байвал болж өтөхгүй гэдэг зүйл рүү гараа хийгээд байвал таны амьдрал яг л тэр замаар юм гэсэн. Боломжууд руу илүү их олж хараадах юм бол бас одоо тэр хэмжээгээр бидний амьдрал илүү боломжуудтай нүүр тулгарсан өөрийгөө сорьсон юм байдалтай үргэлжлэнэ гэж. За эрэгтэй эмэгтэй хүмүүсээс нөгөө хүүсийн онцлогоос шалтгаалдаг юм олж сонссон уу? Эмэгтэй хүмүүсийг л голцоо нөгөө нэг өөрийгөө бусдад харьцуулдаг л гэж. За их тэрдэл дээр нэлээ уншсан юм. Өөрийгөө бусдад харьцуулах юм уу та? Ялангуяа эмэгтэй хүн эмэгтэй хүнтэй өөрийгөө харьцуулдаг. Тэрнээс болоод готрог үзэлд ороод ийн гэдэг. Магадгүй тийм байж магадгүй. Ямар шинж тэмдгээр ямар шинжээр харьцуулж ийн гэдэгс бас шалтгаалх байх та тий. Хүмүүстэй харьцуулж болох маш олон шинж байх. Одоо шинж тэр шинжүүд нь одоо мөнгө төгрөг хөрөнгө мөнгөч байд юм уу? Эсвэл одоо боловсрал мэдлэг боловсрал тэр чадвар ч байд юм уу тий. Эсвэл одоо царай зүс өөр юу гэдгийг нь маш олон энэ одоо шинжүүд байх. Тэр шинжүүдийг л олж харж байгаа. Онцлог дээр одоо өнцөг гэдэг юмуд нь бас их чухал юм шиг байна л да. За. Хоёр нэг хүүсээс хамаарсан тодорхой нарийн одоо факт, судалгааны дүнгууд бас ингээд тодорхой юмнууд бас алга байна л да. Чиний бодлоор одоо өөр ямар байж болох вэ? Зүгээр амьдрал дээр бид нар бол эрэгтэй эмэгтэй ингээд янз бүрийн хүмүүстэй ингээд харилцаал ингээд явж байгаа шүү дээ. Тэгээд ингээд яхад ер нь энэ амьдрал дээр уналт бүтлгүүдэл тохиолдоход эрэгтэй хүмүүс илүү реакцлж гэнэ үү, эмэгтэй хүмүүс илүү реакцлж гэнэ үү? Тэр реакц нь сүрэг байгаад байна уу, ханд одоо эрэг байгаад байна уу гэдэг тийм. Ер нь зүгээр юм амьдралын туршлагаас харахад чиний хувьд юу бодогдож байна? Тэр яг таны гэрэнгүүт надад болохоор нэг бас нэг бие хүнд өсөн юм ингээд сонсож байгаа байхгүй юу? Аа. Тэр болохоор ингээд эрэгтэй одоо нөхрийнхэн цалин буугаад аа. Гэрн ирж явах замдаа автосанд мөнгөө солилцсан байгаа. За. Тэгээд орд жирээд их нэртэй хэдчихэд нөхөр нь ингээ энийгээ суугаадсан гэж байгаа байхгүй. Хөхрөөд. Гэсэн ихнэр нь уурлаад энэ хэцүүд одоо яаж амьдрах вэ? Чиний цалин байхгүй. Чи одоо ингээ юунда энийсэн гэдэг ингээ жоохон уурталсан хүнцэн байдалтай. Гэсэн нөхөр нь өдснө энийгээд үгүй чид энэ намайг одоо яа гэдэг. Би мөнгөө алдчих нэг гутраад тэгээд угаса би тэрийг олж чадахгүй. Тэгээ дээр нь ч энэ намайг гэр яах юм гэдгийг инээгээд одоо ингэ зүгээр марти гэсэн тийм яриад инээжсэн гэж байна. Тэр нөхөр нь. Тэг яг тийм шүү дээ. Тэг уг нь бол бодитоор харуул уг нь тийм байгаан. Тэр одоо нөхрийнх нь харж байгаа үнцг нь их зүг болж тараад шүү дээ. Бид нар ч гэсэн одоо их зүг гэж харах гэж байна. Нэр л одоо ингэ ямар ч одоо олох боломжгүй болсон бол яах юм бэ? Ямар хямснараа одоо таны нөгөө дотор эрхтнүүд нөлөөлнө шүү дээ. Организм чинь нөлөөлнө. Сэтгэл санааны байдал, гэр бүлийн чинь уур амьсгал нөлөөлнө. Тэрнээс зүгээр одоо ингээд байгаар л байдгаар л байл та гэдэг санааг хэлсэн байж тээ. Одоо нэг нь 14 дүгээр далаалан бас яг нөгөө өөдрөг сэтгэлийн хүний талаар хэлээд. Тэрэн дээр явахаар юу гэж хэлсэн мөхөр? Өөдрөг үзэлтэй сэтгэлтэй хүн бол ингээд юмыг байгаагаар нь хүлээж авдаг. Эсвэл ингээд тэр байгаа зүйлээс аль сайхны аль гоёын ингээд болж харахыг хичээдэг. Юутөө бүр тэр бүр болохгүй байгаа бүтэхгүй байгааг юм харж ингээд өөрийгөө стресс төлтгөө аль болох сайхныг бодож хийж хэлсэн л.
Одоо тэр бодтын үндэслэл баримтлууд бол маш чухал юм байдаг шүү дээ амьдрал дээр. Тийм. Хүмүүс бол одоо зүгээр шашин гэж арах гэдэг байдаг зарим хүмүүстэй. Тэгээд тэр нэг тэндээс олж харж болох маш олон хүний амьдралд хэрэгтэй үжил санаанууд ингээд шууд хаачдаг. Шашин ч байт юм уу тийм нэг тийм нэг мухруулах гэж байгаа ч гэдэг юм уу тийм талаас нь хардаг. Одоо аттест үзэлтэй шашингуу үзэлтэй хүмүүс ч байт юм уу тийм. Тиймэрхүү одоо зарим нэг юм одоо хүмүүс яг маш чухал үжил санаанууд ингээд зүгээр шууд анхны одоо тэр нэг өөрийнх нь шууд тэрэнд хандж байгаа хандлагаараа өгүүлсэгчдэг. Гэтэл тэнд бол айгүй чухал юмнууд байдаг энэ боддог үзэл баримтлуудад. Хүний амьдралын тийм тэр харилцаан дээр яавал илүү тийм аз жаргалтай тайван байх уу? Яавал илүү н амьдралыг утга учиртай байх уу гэдэг тал дээр бас айгүй чухал санаанууд явж идэг аахгүй. Бидний ерөөс энэ амьдралыг одоо харах үнцэг амьдралд хандж байгаа хандлага нь амьдралтай харилцсан үйлчлэлд орж байгаа байдал бол одоо тэр байдлуудыг маш тийм одоо амар тайван байдлаар тэгээд их тийм аз жаргалтай байдлаар шийдэж болох гарц гаргалгаанууд бас бид нар ямар нэгэн үзэл баримтлалд автаж яг тэрэнд ингээ одоо юу гэдэг ашиглалгүйгээр ингээ харилцсан юм хайцгүй уян хатан шинжтэй харах нэг чухал байдаг. Бид нар уян хатан гэснээс үргэлжлүүлээд ярихад өөдөг үзэлтэй хүн бол маш тийм уян хатан хандлагатай хүн хэлэх гээд байгаа. Одоо шинэ бидний нэг юм алдаа юу гэдэг вэ гэхээр утсаа алдчихлаа гэж бодъё л да тий. Одоо авсан yeah. утсаа алдчихлаа гэж бод. Энэ бол их харамсалтай үйл явдал мэдээж. Тэгэхдээ ямар нэг юм алдаа дутагдал гаргачаад тэгээд дараа нь бол заавал тэрэнд харамсах ёстой. Харамсаж байгаагаараа өөрийгөө тайвшруулах гэж оролддог. Ер нь нэг харамсах ёстой гэдэг тэрэндээ бүр итгэдэг. Бид нар яг зөвхөн яг ухамсартайгаар заа одоо харамсая гэж тэгж зориудаар харамсдаггүй ч гэсэн харамсах мэдрэмж төрөнгөөтл тэрэндээ бүр автаж эхэлдэг. Энэ байдал тэгээ ингээд нэг бодоол орой кино үзэж байхдаач бодоод ч үгүй юм ном уншиж байхдаа бодоод хүнтэй харилцахдаач бодоод л тэр талаараа яг унтхийнхаа өмнө бодоод л нойрон хөлж байгаа ингээд байдаг. Бүр зориудаар бодоод байдаг. Ер нь яг сэтгэл зүйн талаас нь ингээд тайлбарлал тэр хүн өөрөө л тэр сонголтыг хийж утраад байгаа хөөхгүй. Утрах сонголтыг хувь хүн өөрөө л хийж байгаа. Дүгнэс биш. Ут сайсан үйл явдал нь таныг утрахад хүргэж байгаа юм бол огт биш. Яг үнэндээ бол. Бид нар л утрах сонголтыг хийж байгаа хөөхгүй. Тэр утралаас тайвшралыг авах гэж оролддог. Тэгэхээр тэгж тийм замаар тайвшралд өрнө гэвэл та маш их одоо хохирно. Тэ? Тэгж харах хэрэгтэй. Бид нар шууд тэр одоо таагүй үйл явдлыг тэн дараа заавал харамсах ёстой мэтэр ингээ ханддаг нэг юм буруу хандлага байдаг байхгүй. Тэр утрах ёстой гэдгийг үзэж байгаа л үзэл байхгүй гэдэг юм. Энэ их одоо буруу юм. Одоо ойлголт байдаг. Энэ дээр юу гэж боддог вэ? Тэрэл яг л бид нар бол тэгж л боддод байгаа юм л та. Бас ингээд өөдрөг үзлэлийг болохоор ингээ зарим бүр ингээ орчноосоо тасарцсан. Одоо ингээд юу гэх юм хий мөрөөдөд ч гэх юм уу. Тэгж бас ойлгоод байгаа. Тэгээд яг үнэ. Одоо ингээд за 10 жил тэр ингээд бид нар тамгийг тохиолдог нь. Одоо ингээд нөө лектор ирэл юм ярьж байгаа шүү дээ. Тэнгүүтээ за нэг хүний одоо ингээд алдартай маш алдартай хүний жишээ авна. Тэнгүүтээ тэр хүнд хамгийн хэцүү байсныг ярьж байгаа. Хамгийн амьдрал хэцүүийг. Тэнгүүтээ гинт нөгөө хүний амьдрал ингээд сайжраад тэр нэр алдрын оргилд хүрсэн тийм ярьж байгаа хгүй. Энэ хооронд яг юу болсон бэ? Тэр доор байснаас тэр дээр хүрэхэд ингээд юу болсон бэ гэдгийг бас ингээд ярьтгүү. За би нэг үний жишээ хатдаг нэг алдарч үчсэн Джим Кэри. Тэгэхээр ингээд 1990 оны үед ээж нь өвчтэй. Тэгээд Джим Кэри ингээд ээжийг орхиод хойл өвдөг зорьсон баг. Би од бол ичгчэн болно гэ. Тэгжиж одоо ингээд санхүүгийн байдлаа зохицуулна гэ. Тэгээд явангуута очоо шууд угаасаа мэдээж од болчихгүй шүү дээ. Ингээд нилийн үе тохиолдсон гэж байна. Тэгээд орой болгон Джим Кэри Холливуудын одоо нэг уул толгод дээр гараад орилдөг. Энэ хотынхан намайг сонсчий. Холливуд над хит хитэн саяын гэрээ их болно гэ. Тэнгүүтээ өөрийнх нь ингээ карманд хуурамч чек байдаг. Чекэн дээр юу гэсэн байноу гэхээр хинээсүү Холливуудаас хиндүү Джим Кэрид
одоо хэдэн сая төгрөгөө гэмүүт 10 сая доллар гэсэн тийм чичээ карманд нь явчихдаг. Хамгийн анхны тоолсон кино нь болохоор Ace Ventura кино байт юм лээ. Тэгээд 1995 онд болохоор Mask кинонд тоглоод жинхнээс яг тэр чек нь өрт нь ирсэн. Хаасуу Hollywood-аас индүүжин Jim Carrey-д ямар шалтгаанаар гэмүүт Mask кинонд тоолсны төлөө. Тэгээд 10 сая доллар. Энэ хооронд болохоор тэр Jim Carrey гэж жүжигчнийг толгод тэр ориллоод байхад нь хүн сонсоогүй л байхгүй юу уу гэнэ. Харин тэр үед болохоор тэр хүн шантруул шантрахаар байсан. Гэхдээ нөгөө дотор нь өөдрөг үзэл гэж юм байгаад тийм гол нь. Яг үнэ. Төрөөнө бид тэр өөдрөг үндслэн тэр хүний зан үйл ажиллагааг нь чиглүүлж ийсэн байх байхгүй тийм ээ. Энэ бол яг бодитой сэтгэц дотор явагддаг яг органик шинжтэй үйл явц. Бидний нэг нэг илүү шиг юм шиг ингээ харах гэдэг зарим хүмүүстэй. Зүгээр одоо ингээ нэг цаасан дээр за би 2021 онд тийм болно гэд бичээд ингээ хадгалчих гэж байна. Тэгээ тэрнийхээ төлөө юу хийхгүй байвал мэдээж тэр үрдэнд хүрч чадахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр яг тэр одоо нөгөө хүсээд байгаа тэр мэдрээд байгаа тэрийг нэг өөдрөгөр хараад байгаа зүйлтэй итгээд тэр нь яг өдр тутмын хийх тэрэнд хүрэх шат одоо алхам бүртэн тэр үйл ажиллагаа болгонд нь тэр мэдрэмж нь төрж идэг. Тэр мэдрэмж нь тэр хүний илүү ирчвчтэй хийхэд нь төлөхөд үзүүлж идэг. Илүү ач холбогдолтой үр ашигтай байхад нь нөлөө үзүүлж идэг. Ийм л одоо зүг тогтлоо шүү дээ яг үүндээ бол тийм ээ. За хүмүүс одоо нөгөө өдрөг үзлийг хит өдрөг үзэл гэж байгаа тийм ээ. Хит өдрөг, хитрхийн өдрөг. Гэхдээ энэ бол ямар нэгэн тооцоолол байхгүй. Тодорхой хэмжээнд өдрөг үзэл гэдэг бол бодит байдалтайгаа жоох уялдах, тодорхой хэмжээнд уялдах хэвээр. Гэтэл ямар ч уялдаа байхгүй гэдэг. Одоо ингээд одоо ямар нэгэн одоо ямар ч боломжгүй зүйл гэж бас амьдралд байгаа тийм үү. Тэгээ тийм зүйлийг ингээд хитрхийн төрөн дээр өдрөг андах. Өөрөөр хэлбэл яг мөрөөдөд тоглолоо гэж бодоход ингээд угаасаа хожноо гэдэгтэй хожно гэдэг тийм өдрөг үзэл байе гэж бодъё л доо. Гэтэ энэ ихэвч нөгөө ирээдүйд болох ч байгаа үйл явдал дээр ийм хит өдрөг үзэлтэй хандах юм сүрмэлдэдэг гэж хэлдэг. Тэгээд нөгөө тоглож байгаа тоглогчдны ямар байхаас үл хамаарна гэсэн. Тэднийг үл тооцоолно гэсэн үг тийм. Өөрийнхөө тоглох тэр чадварыг бас үл тооцоолно гэсэн үг шүү дээ. Тэгээ ерөөсөө л байгаа юм өдрөг үзэл байдлаар хандах юм бол бас сөрөг нөлөөч байх уу? Мэдээж одоо тэрний тодорхой үүдэнд хүрч чадахгүй гэдэг бас зүйлийг ойлгох нь бас зүг багтай хүмүүс. Бас хитрхийн өдрөг үзэл бол угаасаа ер нь ингээд жоохон буруу гэж үзэж байна. Мэдээж тодорхой хэмжээ тооцоолууд дээр тулгуурлах шүү дээ, тийм үү? Тооцоолт дээр тулгуурлах. Тэгээд одоо ингээд бүх юм ингээд лаг өдрөгөр хараал яваад яг гарцаагүй үнний урд ирэл цохогдож байгаа байхгүй гэж байна. Тэгэхээр л бас ингээд ерөнхий юм тооцоолтой арилах бодтой юм зүйл дээр тулгуурлаж ингээд. Одоо шинэ амьдрал дээр байж болох зүйлүүдийн нэг за 5 жилийн дараа ингээд одоо гоё байртай болёо тий. Тэр нэг тэрийг гоё ингээд төсөөлч юм аахгүй. Тэгээд одоо өдр болго ингээд сар бүл болгон тийм мөнгө цуглуулна, тийм мөнгө хоригдлуулна, хоригдлол үүсгэн гээд ингэж байгаа бол энэ байж болно ихгүй тий. Тэгээд тэр өдр үзэл чинь 5 жилийн дараах тэр төсөөлөлтөд хүрэхэд чинь тэр нэг сайн сайхан байдал, тэр нэг эерэг өдрөг байдал чинь өнөөдөр та сэтгэл хөдлөлөө хянаад хоригдлуулах ёстой мөнгөө өөр илүү одоо сонирхолтой илүү гоё зүйл зарцуулмаар санагдах юм хүчтэй мэдрэмж төрсөн ч гэсэн трийг одоо зохицуулаад энэ бол 5 жилийн дараах миний тэр мөнгө хүрэх ёстой зүйл юм аа гэдэг тэгж чиглүүлэх хэд нөлөө үзүүлж байвал гэсэн үг байхгүй. Ийм тохиолдолд өдрөг үзэл гайхамшигтай тийм үр дүн авчирдаг гэж ойлгож байна. Хоёрдугаарт хүмүүсийн харилцаанд маш чухал нөлөө үзүүлдэг өдрөг үзэл. Гутран үзэлтэй хүмүүс бол хүмүүстэй хүн харилцахаасаа ингээд бэрэгдэх штеп ингээд. Юу хэдүүл ингээд тэр үнтэй байхыг нэг хүсдэггүй. Хүмүүсийн хідэгэрэг нүүрэн дээр угаасаа гутран үзэлтэй учраас тэр үнтэй ингээд яг ухамсартай да. Тэр үнтэй ингээд за ер нь харилцаа болё гэж яг ухамсартай оюун ухааны төвшөнд үйлдэл хийдэггүй ч гэсэн ерөөсөө тэр мэдрэмжийн хувьд тэр гутран үзэлтэй хүмүүстэй харилцах сонирхол тийм мэдрэмж хүмүүс төрдөггүй гэсэн. Тэр өөдрөг байхын хүмүүсийг өөрөөрө хүрээлүүлэх хүмүүстэй харилцаан дээр маш их тийм давуу талуудыг бий болгож өгч байдаг өөдрөг үзэл. Өөдрөг үзэлтэй хүнд хүмүүс их итгэдэг. Өөдрөг үзэлтэй хүмүүстэй хүн найзлахыг хүсдэг. Өөдрөг үзэлтэй хүн түүхэн утсаараа ингээд залгахыг хүсдэг тий.
Хэцүү үе тохиолдсон болвол өөдрөг үзэлтэй найз нөхдөрөө хамтдаг. Ийм бас одоо харилцаан дээр бас гайхамшигтай давуу талууд яваа. Өөдрөг үзэлтэй байгаа хүн одоо хань ижлээсээ салах гэр бүл салд бол харьцангуй бага. Би бол тэгж ойлгож байна. Утран үзэлтэй байна гэдэг бол ирээдүй байхгүй байна л гэдэг төсөөлөл хажуугийнхаа хүмүүс ингээд автоматар тийм мессежүүдийг байгаа юм. Тэр юу нэг хүнээс зайгаа байсан дээр юм байна л гэдэг ойлголтыг өгөх гэдэг нь шүү дээ, тийм ээ. Тэгээ одоос бидний нөө энэ ковидаар бас цар тахлын үеч гэсэн ер нь хамгийн утран үзэлтэй байна л да. Ер нь ингээд багтаа юм дуурлаж тохиомдохгүй ингээд өөдрөгөр хандж гин үгүй юу. Тэгээ сая таны гайхамшигтай гэсэн ийм нэг бас ийм нэг багшийн жишээ байгаа юм. За. Тэр багш яадаг вэхэр ингээд хичээл заах ярих бол хонд ингээд гайхамшигтай гэдэг үг ингээд хэлдэг. За. Жишээ нь одоо ингээд хичээл дээр Томс Эдисон гэрлэн чийдэн цохон бүтээсэн гайхамшигтай гэх мэтчлэн ингээд за. Ой гэдэг багш юм ээ л дээ. Тэгээд оюутнууд нь тэр багшигаа ингээд гайхамшигтай багш гэдээ нэрлэлсэн. Тэнгүүд нэг өдөр ингээд тэр багш ажилдаа ингээд ирэх замдаа бүр ингээд хүчтэй аатар гороо нэвт цохиулаад голд нь хүүхд орцоор ирчэлтэй ингээд ангилууга танхимлуугаа. Тэгсэн тэр үед одоо ингээд ангид байдаг нэг хүн ёжлоод хилчдэг нэг тийм оюутан босч ирсэн ээ багшаа гэсэн гэж. Тэгээ багш нь яасан бэ гэсэн чинь багшаа өнөөдөр өстэй гайхамшигтай өдөр байна гэсэн гээд багштай тэгж хэлсэн. Тэгсэн багш нь таарад ингээд гадуур хуцаа тайланга. Минийхүү өдөр болгон ийм байдггүй гайхамшигтай гэсэн чинь хурдаас. Асуудлагаас гой үзгээс харж чадчих шүү дээ. Гайхамшигтай үзгээс харж чадчих гэсэн шүү дээ. Тэгээд энүүгээр өдөр багши үүжил гэсэхээр аатар бороотой үе хахад айг мал өдөр байна. Хүн муудалцсан өдөр байхад дараа нь тэрвэрлэлтэй дуулах өдөр байна. Тэгээ ингээ бүх юм ээлжтэй. Тийм болохоор ингээ бүх юм өдрөөр гэгээлэг хандъя. Маш гоё жишээ байна Төвшин Баттай хэлдэг жишээ. За одоо ингээ битүүрийг ярилцах цаг бас нэлээд дондорлж байна. Тийм учраас одоо ингээ сонсогчтой хандаад чи юу хэлмээр байна энэ өдөр үйлдэлтэй байх. Тэ холбоотой өдөр үйлдэлтэй холбоотой сонсогчтой хандаад нэг үг хэлээч. Одоо яг миний хамгийн ихэнд ярьсан нөгөө нэг юу ба шүү дээ. Өөртөө ингээ дадал болгох гэдэг үг ингээд хандлага хэрийг өөртөө бий болгох юм. Тэгээ хажууд хайрлий те хамгаалъя. Хандлагыг түгэй. Тэгээс ингээд энэ сар тахлын үед ингээд аливаа өдөр бас ингээд шүүмжлэлтэй хандахгүйгээр яг л сая бас миний сая багшийн ярьсан жишээ шиг бүх юм ийм байхгүй. Ээлжтэй. Тэг болохоор одоо нэг л өдөрөстэй гайхамшигтайгаар эн хөлөөрөө тавигдлаа өвчин байхгүй болсон гэж буултна. Харин тэр гайхамшиг бүтээх хамгийн одоо ингэ чухал үүрэгтэй хүн та өөрөө байхгүй юу? Тийм болохоор өөдрөгтэй байж тэр гайхамшиг хамтдаа бүтээгээл хичилж байгаа. За одоо хүн болгоны амьдрал гайхамшигтай зүйлүүд тохиолдно тийм ээ. Ирээдүйд хүн болгон дотор ингэ мөрөөдөлтэй. Бас нөгөө хүний дөрөвний яриадсан битүүр яриан дээр гарсан амтнаас ялгарч байгаа юм чинь мөрөөдөл واخгүй да. Маш өнөвчтэй хамгийн чухал юм. Зорилго те. Одоо болох гээд байгаа үйл явдлын төлөө зорж амьдрэх нь. Тэрийг одоо ингээд төсөөлж тэрнээсээ ингээд нэг юм аз жаргалыг мэдэрдэг нь хүний амьдралыг гайхамшигтай болгож өгч байгаа. Тийм учраас одоо өнөөдөр ямар байх нь өнөөдөр таны амьдралд хэцүү байгаа эсвэл одоо янз бүрийн асуудал байгаа гэдэг дээр битэн их төвлөр те. Цэцд бол сайн сайхан зүйлүүд төлөө амьдарч байгаа юм. Тэрнийхээ төлөө амьдарч одоо тэр одоо ирээдүйд болох ч байгаа зүйлээ илүү сайхнаар төсөөлж чадах юм бол тэрэнд хүрнэ гэдэг итгэл үнэмшилтэй байх юм бол тэртээ дүргүй өнөөдөр чи амьдрал угаасаа тэртээ дүргүй утга учиртай гоё гайхамшигтай болж чадна гэдгийг бас хэлмээр байна. За ингээд бид бүхний одоо подкастыг сонсдогт тэ банк сонсдог юм сонсогчдоо бас маш их талархдаг. За ингээд энэ удаагийн подкастыг ч гэсэн сонсч байгаа сонсогчдоо бас одоо баярлалаа. Ингээд та бүхэнд сайн сайхан өдөр тэ юу гэдэг бүх одоо сайн сайхан зүйлийг хүсэн өрөө. За ингээд дараагийн дугаараар одоо иргэн уулзтлаа. Түр баяртай.
Эрэг подкасттай хамт байсан сонсогч танд баярлалаа. Танд сайн сайхны хүсье.